Сайн байцгаана уу? Энд байна. Тэгэхээр дуулалт 46-гийн 10 дугаар ишлэл бол маш алдартай ишлүүдийн нэг л дээ. Тэмцэлтгэ болж намайг бурхан гэдгийг мэд. Би улс үндэстнүүдийн дунд өрмөжлөгдөн, би дэлхийд өрмөжлөгдөн оо гэд. Тэгэхээр тэмцэлтгэ болж гэр англиар бол be still know I am the Lord гэж байгаа. Намайг бурхан гэдгийг мэд гэж. Энэ ишлэлийн бас нөгөө талдаа Эзний амар амгалан дотор орох юм байна. Эзний амар тайван дотор орох. Эзэн дотор орон хүлээх байгаа. Тэгэхээр хэн хүмүүс ингэж залбирдаг л да олон төр зүйлийг гуйж залбирдаг хүмүүс байдаг. Зуучлан залбирдаг хүмүүс байдаг. Эсвэл өр хөвгтөн ч юм уу эсвэл хайртай татны хүмүүс нь хин нэг нь өвчтөө байх. Эсвэл ямар нэгэн асуудал дарах үед үнэхээр эзнээс зурн залбирч гуйдаг ба. Үнэхээр гэтээ яг залбирч гуйгаад нэгсэндээ бол та ингээд өргөдөл гаргая л та. Шүүхэд өргөдөл гаргалаа гэж бодъё. Эсвэл банкн дээр очиод өргөдөл өглөө гэж бодъё. Тэгэхээр дарга дээр өргөдөл өгье гэж бодъё. Тэгвэл тэр өргөдлөө цохиулаад цаашаа явдаг ба. Цогтоод ямар асуудал хааш нь яаж хийдгийг цогсон дарга нь яадаг үлээ шийддэг гэсэн үг. Гэтэл өргөдлөө цохиулахгүй байвал яг үзэн огт өгөхгүй. Өөрөө өргөдлөө бичээл тас цураал энийг шийдэж өгөөч гэхэд бариад байх юм бол тэр асуудал цогдохгүй өөхгүй. Тэгэхээр эзэнд өгөх гэж байгаа залбирлаа бүрмөсөн май гэж өгөх хэрэгтэй гэсэн. Тэгээ асуудал нь яаж шийдвэрхийг харах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр зуур залбирчаад ерөөсөө өөрийнхөө шүүгэн дотроос гарахгүй авахгүй май гэж өгөхгүй өдөр болгон өргөдөл бичээд тэгтээ өгөх газар нь өгөхгүй байх юм бол тэр өргөдөл цаашаа явахгүй цаашаа цохогдохгүй хариулт авахгүй гэсэн. Тэгэхээр мэдээж та гууж байгаа зүйлээс одоо ч гэдэг миний мөнгө сангаач чөтгөр зайлч гэдэг юм уу гууж байгаа зүйлээрээ миний бичиг баримтаа чөтгөр зайлч гэдэг юм уу те миний хүүхдээс одоо өвчин өмнө ороож байгаа төр бодож чөтгөр зайлгыг залбирч болно л доо. Гэтэ өргөдлөө эзэн дөх явдал илүү чухал аа. Эзэн дотор бас амарч одоо үнэхээр эзэн юу хийх нь харах явдал маш чухал. Тийм хугацаа өгөхгүй одоо тийм зарим хүн би дарга захирал байсан хүн л те өргөдлүүд орж ирдэг, өргөдлөлтөөр би цогтой гэсэн. Тэгэд орчоод өргөдлөө өргөдлөөхгүй бол нэгдүгээрт нь цогтохгүй. Хоёрдугаарт нь дээ зогсоол ч юм байн өргөдөл нэг өргөдлөө дахин дахин өгөөдэй бол бас гайхна л ба. Харин нэг өргөсөн өргөдлийн харин миний өргөдлийн хариу яаж ирнэ гэж асуух нь бол зүгээр хэрэг. Тийм учраас яг өргөдлөө бүрэн өгөх хэрэгтэй эцэнд. Эсвэл гуйж байгаа юм аа ялангуяа хүүхэд нь өвчтэй үед ч юм уу хүүхэд нь асуудалтай үед үнэхээр энэ өвдсөн завсан үед хэцүү байдаг л та хурдан эдгэрээсэ гэж үсэж цайна залбирхны харахгүй ер нь бол эдгэрэл тэр дараал болох ёстой зүйл ихтэй а гэхдээ эзний цахи хуцаагаар заримдаа зарим зовлон буюу зарим юм дайралтууд зарим хахацлууд эзнээс баг тоглол байдаг ч л багаас одоо мөчөр холдож явах ч гэдэг юм уу те баг салгах ч юм уу танаас одоо тийм хин нэг нь танаас ургаж явчихдаг юм уу? Тийм шаардлагууд гардаг л та заримдаа. Тэр тохиолдолд одоо хамаагүй зурхаас ойл таны хүсэл юу вэ гэд харахтай. Үнэхээр тэмцэлтгэ болж намайг бурхан гэдгийг мэд гэж хэлсэн ба тэр эзэн яг юу хүсэж байгаа яаж байгаа гэдгийг мэдэх явдал маш чухал аа. Тэг энэ тохиолдолд би ер нь яаж ч залбир димэ гэхэд тэгэхээр эзэндээ нэгдүгээрт нүгтлээ аваад очих ёстой. Эзэндээ очих таа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр сайн мэдээгээр бид нар эзэн дээр очдог байгаа. Тэр Иесусийн тусаар дамжуулж бид нар угаагдад цэвэрлэгдээд Иесусээр дамжин бид нар эзний баруун талд суудаг байгаа. Тэгэхээр ихчлэн би Иесусээ гэж залбираад эзнийг үнэхээр цавдгдсан байгааг хардаг. Тэгээд заримдаа үнэхээр түүний загалмаа тэр савлгдсан байгаа дүр төрх түүний үнэхээр тэр урсж байгаа цус хөл гарна бицэрсэн байгаа түүний духан дотор байгаа үргэсийг бүгдийн нарийн хартгал даа бэ. Тэгээд түүний духнаас урсж байгаа тэр цусыг бүгдэнд хартаг. Тэгэхээр энэ хүн бидний гим нүгдийн төлөө ингэж зовж ханалсч өгсөн гэдгийг ойлгох юм маш чухал. Танд өмнөхөө дараа би хатан машин дээр очдог. Хатан машин дээр очоод Иесус дахин амьдсан байгааг хартаг. Тэнгэрлж Иесус гадаа агаштай гэж хэлдэг ба. Тэгээд эзэн дээр харахаар эзэн Иесус амьд өчлөв. Тэгээд Иесусийг тэр хамт би дээш өргөдөн Иесусийн баруун талд очдог лээ. Тэгээд эцэнд очоод эцэг би юм хүсэж ин гэж хэлдэг юм уус л ингэж байна. Тань асуулыг яаж шийдэж өгөх вэ гэж асуудаг ба. Тэгээд гол нь хариултаа хүлээх ёстой.
дурчин талны арай талах бол буцаагаад эзэн юу бурхан юу альж юм гэдгийг сонсох хэрэгтэй маш чухал байгаа. Эзэн бурхан юу хүсэж байна вэ гэдгийг мэдэх маш чухал байгаа. Зарим одоогийн залбирлын хариулт хугацаа арга тохиол байдаг. Заримдаа би ингээд бас зарим эзний үгийг тайлбарлах гуйдаг. Зарим нь 2-3 жил болдог, зарим нь 2-3 өдөр болдог, 2-3 сар болдог, зарим нь 2 минут ч болдоггүй. Тэгэхээр эзний цаг хугацаар болдог гэдэг ерөөсөө бити мартаараа эзний дээр хажууд нь очороо тэгээд бүх өргөдлөө өгөрөө. Тэг хин нэгэн залбирлыг зуучлан залбирсан бол тэр бас өргөдлөөдөөс бити ачаагаа өөртөө өрөөрээ Иесуст өгөрөө. Тэгээд тэр бүх ачаагүй хөнгөн байгаараа тэгээд эзэн дотроос амар цураараа. Тэгээд залбирсан бол эсвэл тухайн асуудлыг шидэж ярьсан бол эзэн бүрэн даатгаад өрөө өрөөхөө овийн амьдралыг хийгээд явах ёстой шүү. Бити зурал дараа олон дахин залбирч болох уу болно мэдээж. А гэхдээ бүх сэтгэл санаа бүх юм ингээд зуралдцсан тэндээ санаа зовцсон айж мэдсэн байж болохгүй. Тэгэхээр санаа бүгд зов гэж эзэн амласан учраас эзэн үнэхээр бүрэн итгэж байгаа бол та санаа зовхой болдог байгаа шүү. Та түнд бүрэн хүйд таны бас ачаа хөнгөрч бие сэтгэлчэнч гэсэн хөнгөрдөг байгаа шүү. Тэгээд бас сайхан унтаж амарч байгаараа өдрийг бас сайхан өнгөрөөгөө. Баярлалаа.